За телевиз үзэгчдийнхаа оройн амраа болон гэрье. Ардсан хүчний холбооноос санаачлан зохион байгуулдаг Монголоо шинжлэлийн нэвтрүүлэг эхэлж байна. За 3 дахь өдрийн 7 хоног бүрийн 3 дахь өдрийн 21 цаг 20 минутаас эхэлдэг. За өнөөдрийн бидний ярилцах сэдэв бол Монгол Улсын иргэнд газар хөндлөх хугацааг сонгох нь зөв буруу юу гэсэн ийм сэдвээр өгдөн. Тэгээд газрын асуудал бол альва тусгаар тогтносон улс үндэстэнд бол хамгийн чухал асуудал байдаг. Тусмаа зах зээлийн нийгэмд бол ард иргэдийнхаа зохистой ашиглалтаар дамжуулж газар нутгаа, газрын хэвлэлийн баялгаа, улсаа эдийн засгийн эргэлтэнд оруулдаг ийм жамтай. Тэгээд эдийн засгийн эргэлтэнд оруулах гэдэг бол одоо өмчлөлийн асуудал бол гарч ирдэг. Тэгээд Монгол Улсын тухайд бол зах зээлийн харилцаанд ороод энэ ардсан тогтолцоон шилжснээс хойш 2000-аас 2004 оны хооронд 2003 онд за газрын тухай багц хууль аваад баталж гарсан. За энэ газрын тухай багц хуулинд бол газар өмчлөх хууль бол багтсан. За газар тэр үед бол ямар хууль гаргасан бэ гэхээр газрыг өрхийн зориултаар өмчлөё гэсэн ийм хууль гаргасан байсан. За тэгээд 2008 онд бол өрхийн зориултаар гэдгийг өөрчилж Монгол Улсын иргэн бүртгэх газар өмчлөх хуультай болсон. За ингээд 4 жил бол өнгөрч ирлээ. За энэ Монгол Улсын иргэн бүртгэх газар өмчлөх тухай хууль хэрэгжих хугацаа бол 2013 оны 5 сарын 1 байгаа. Тэгээ өнөөдрийн байдлаар Монгол Улсын хэмжээнд газар өмчлөлийн байдлыг судалгаа хийж гаргасан байгаа. Тэгээд Монгол Улсын 2,780,000 иргэнд за хот суурин газар бол 0.7 га газар, суманд бол 0.5 га газар, аймагт бол 0.3 га газар хөвчлөх ийм хуультай. Тэгээд 2,780,000 иргэндээ нийт газар нутгаа яг ийм хэмжээгээр хөвчлөхт бол нийт газар нутгийн 2% хүрэхгүй ийм бага хэмжээний газар юм байна. За дараагийн асуудал нь бол Монгол Улсын тухайд бол нэг иргэнд орогдох газар нутгийнхаа хэмжээгээр бол дэлхийд одоо эхний 5-д бол ордог, 5 дотор бол байдаг. За ийм байдалтай байгаа. Тэгээ өнөөдрийн байдлаар яг 4 жилийн хугацаанд Монгол Улсын иргэнд газар өмчлөх энэ одоо статистик мэдээллийг ингээд гаргаж үзэхээр бол 4 жилийн хугацаанд бол хөдөөдүүд газар хөвчлөл маш сайн явагдсан байна. Хөдөөд бол маш сайн, газар хөдлийн асуудал бол маш сайн явагдсан байна. Тэр нь хөдөөгийн дундч нь бол 11%-тай. Нийслэлийн дөрвүүдээр аваад үзэхээр бол нэг 8-9%-тай. Ийм байдалтай. Тэгээ энэний шалтгаан нь юу байна вэ гэхээр ерөөсөө дэд үсттэй газаргүйтэй л байна. Хөдөөний одоо жишээлбэл сум аймгийн иргэд бол зүгээр дэд үсттэйч байсан, дэд үстгүйч байсан газраа бол хөвчилж аваад ингээд урагшаа явчих бүрэн боломжтой байгаа юм байна гэдэг. За тэгээд энэ газрын харилцаатай холбоотой асуудал бол улс орны яг газар зохион байгуулалт, газар төлөвлөлт, газар ашиглалт, газрын харилцааны асуудал нэгдүгürt болдог. Хот суурин газраа бол үйл хөдлөх хөрөнгийн асуудал, хот байгуулалтын асуудал болдог. За иймэрхүү байдалтай байна. Тэгээд өнөөдрийн бидний ярилцах сэдэв бол Монгол Улсын иргэнд газар хөндлөх хугацааг сонгох зөөгүй юу гэсэн ийм асуулттай байна. Энэ хугацааг сонгох хуулийн төслүүдийг бол сая миний бие тэгээд улсын их хурлын нэр өгөхийг гишүүд Зэнкул, Эрдэнэ, Баяр сайхан, энэ Батбаяр, Отхүү, Сидванч нарын гишүүдтэй өргөн барьсан засгийн газар бол саналаа ирүүлсэн баг гэж ойлгож байна. Одоо энэ чуулганаар бол хэлцэгтэй шийддэг юм. Тэгээд ягаад 13 онд дуусах газар хөндлөх хугацааг сонгох шаардлагатай байгаа юм гэхээр ерөөсөө л Монгол Улсын тухайд энэ сүүлийн 22 жил жишээлбэл нийслэлт бол энэ газар төлөвлөлтгүйгээр, хот төлөвлөлтгүйгээр явуулж ирсэн байна. Тийм учраас энэ тусмаа гэр хоолны асуудал, гэр хоолыг дэд үстэй болгох асуудал энэ бүхэн бол ерөөсөө газрын харилцаанд багтдаг юм байна. Жишээлбэл одоо
одоо Монгол улсад дэд үстэй болсон гэр хороолт наран туул зохын хойтлын Баян Зүрх дүүргийн 13 14 дугаар хорооны гэр хороолт бол жишээлбэл 0.7 газар зээтлэн 100 гаруй сая төгрөг болсон байна л да. Энэ бол маш чухал асуудал юм аа гэдэг. За тэгээд би сэдвээ ерөнхийдөө тайлбарчлаа. Өнөөдрийн одоо манай нэвтрүүлэгт бол Ардсан намын үндэсний зөвлөлт хорооны гишүүн, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Одон Туяа мөн Ардсан эмэгтэйчүүдийн холбооны гүйцэх захирал Ардсан намын үндэсний зөвлөлт хорооны гишүүн Ийн Наран Туяанаар оролцож байна. За тэгээд эхлээд бол ер нь нэлээд дэлгэрэнгүй том сэдвээр ярилцъя гэж. Угаасаа ерөөсөө газрын харилцаа, газар широо энэ үйлдэл хөрөг иргэдийн амьдаргаатай бол нэгт салшгүй холбоотой. Тийм учраас тусмаа одоо 20 жил бол нийслэлд бол нэг нам ирэх үзсэн байгаа. Газрыг бол ерөөсөө нийслэлийн дарга нар авдаг, нийслэлийн дарга нар мэддэг, чэнжүүд нь авдаг, үнцэнтэй газрыг бол тийм ээ. Ийм байдалтай байгаа. Тийм учраас иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч ер нь өнөөдрийн байдлаар энэ чиглэлээр өөрийнхөө байр суурийг илэрхийлнэ үү гэж ингэж хэлэх байна. Тэгэхээр газрын асуудал бол зүгээр иргэдийн дундч тэр нийслэлийн одоо иргэдийн хурлын хэмжээч хамгийн халуун сэдвийн нэг. Хамгийн халуун сэдв. За иргэдийн дунд бол одоо ингээд иргэдтэй уулзаад явхад бол ерөөсөө энэ газрын асуудал одоо саяны ярьсан иргэн дэмжлэх газар бол за ялангуяа манай Баянгол дүүргийн иргэдэл бүр олдохгүй байгаа. Ягаад тэгэхээр Баянгол дүүрэг дээр иргэн дэмжлэх газар байхгүй. Нөгөөтэйгөр өөр одоо сонгой хайрхан дүүргээс ч юм уу хан уул дүүргээс ингээ газар олох гэр нөгөөдөл нь одоо өөр дүүрэгч гэдэг юм уу те бид нар одоо өөрсдийнхөө дүүргийн хүмүүс энэ асуудал өөрөө их маргаантай байдаг учраас энэ өнгөрсөн хугацаанд бол энэ маш хүндрэл үүсгэсэн. Тийм учраас одоо сая та хэллээ шүү дээ хотын хэмжээнд дунджаар нэг 9-10% л яваад. Эсвч өрөхгүй байна. Тийм учраас энэ бол иргэдийн хувьд бол энэ газрын асуудал шийдэгдсэнгүй. За нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал дээр бол ер нь хоёр намын гол одоо байлддаг сэдэв бол энэ л дээ. Яагаад тэгэхээр арчилсан нам бол ер нь хотвол ингээд мөнгө хөрөнгөгүй гэдэг байна. Гэтэл газраас бид нэр авсар их тэ мөнгө босгох энэ боломж бол өнгөрсөн одоо яг энэ 20 жилд бол байсан. Энэ боломжийг бол харамсалтай нь алдчихлаа. Энэ газрыг одоо дуудлага худалдаагаар зараад энэ зарсан мөнгөөрөө одоо юу гэдэг дэд бүтцүүдийг бий болгоод энэ дэд бүтцээ дахиад одоо хөрөнгө босгох ийм боломжууд байсан асуудлыг бол байнга ярьдаг. Гэхдээ харамсалтай нь бол яг газрын асуудал дээр бол одоо нөгөө намын те намаараа далцах намын бүлгийн асуудлууд бол бас гарч ирдэг л дээ. Тийм учраас ер нь бол би ч өөрөө тийм байр суурь баримталдаг. Ер нь энэ хотын асуудал, дүүргийн асуудал дээр ер нь нэг намчирхдаг, улс төрждөг, хэн нэгнийхээ хариуцлагагүй үйл ажиллагааг хаацайлдаг энэ зүйлийг л бид энэ тогтолцоог өөрчлөхгүй л энэ өөрөө асар их одоо буруу үр дагаврыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд Ардсан нам одоо жишээлбэл 8-аас 12 оны хооронд хүчтэй цөөнх байж чадж байгаа юм. Тэгэхээр нийт одоо 45 төлөөлөгч байдаг. Манайх ч юм бол байнгын бус үйл ажиллагаатай жилдээ бид нар бол 2 удаа хуралдаг. За манай арчилсан нам бол 9 төлөөлөлттэй. Бид бол бас өөрсдөө бий хүчтэй цөөнх бас байж чадсан гэж үздэг. Яа тэгэхээр бид бол 10% юм байна тий. Өөрсдийнхөө одоо шийдвэрлэх ёстой асуудлыг бол одоо заавал ингээд юу гэдгийг за бид бол цөөнх хэмжээ хүч хөрөхгүйгээ хаяхгүй бид бол бас гол чухал асуудлуудыг шийдвэсэлдэ. Жишээлбэл би бол Баянгол дүүрэг дээр бас л 6 төлөөлөгчөөс ганцаараа цөөх. Гэхдээ бол газрын асуудлыг бол маш чухлаар одоо бас иргэдэд тий. Маш их одоо цаашдаа олон жил энэ асуудлыг одоо хамгаалах ийм одоо бичиг баримтыг гаргасан. 11 оны 11 сард нийслэлийн газрын албатай хамтраад одоо санууд бичигт гарын үсэг зурсан хэлэлцээр. Нэгэсэндээ хэлэлцээр хийж байна тийм. За одоо Баянгол дүүрэг дээр иргэдийн одоо энэ газрын дээрмийн асуудлыг гаргуулахгүй шүү. За ямар асуудал дээр одоо гаргуулахгүй гэхээр нэгдүгээрт өндөр орон сууцны барилгууд барих газар алгаа. Одоо манай Баянгол дүүрэг чинь машин явах нь байтгаа явган бараг яв зайг бол. За одоо дүүр нэг давхар гараашуудыг одоо дахиж бариулахгүй. Бар, ресторан, дэлгүүр бол хангалттай их байна. Тийм учраас энэ газруудад бол газрын зөвшөөрлийг олохгүй шүү гэдэг одоо бүр ингээд гар хөлийн үсгээ зурцсан. Санамж байсан тийм. Ийм санамж байсан тийм. Юун дээр бол бид газар олох вэ гэхээр цэцэрлэг, сургууль, эмнэлэг
цэцэрлэгт хүрээлэн за ийм асуудал дээр бол бид бол газар олгоно гэсэн учраас иргэд маань одоо бас бариад явах юмтай болчихж байгаа. Тэгэхээр яаж юм гэхээр одоо сүүлийн үед байнга л уцсаж байна л да. Гэхдээ одоо та нэг ийм самны бичиг хийцэн ирнэ. Манай гадаа одоо ирээд барилга барих гээд байна. Ингээд тэгэхээр иргэд бид нар одоо бас яг энэнийхээ дагуу асуудлыг тавих юм боломжтой болж байгаа. Тэгэхээр бид бол яг бас цөөх гэдэг ахгүй хүн бас аливаа асуудлыг нийтийн эрх ашигын төлөө яваад хөөцөлтөөд ингээ нэг ч гэсэн тийм ээ асуудлыг хийгээд бас одон туяа төлөөлөгчөөс нэг асуух зүйл байна л да. 104 зам баруун 4 зам гэдэг яхаа тий. За энэ хооронд за яг Сүхбаатарын талбай тойрсон гэсэн. Өнөөдөр нэг газар ямар үнэтэй байгаа юм? Зах зээлийн өн бол ер нь бараг сая доллар өчээд байна. Сая доллар үлдэх нь тий. Манай иргэдийн хурлаар батсан зөв газрын үнэлгээний тариф бол нэгдүгээр бүсэд бол аж ахуйн одоо үйлчлэгээний зориулалтаар бол ердөө 1 метр квадрат газар чинь 440 төгрөгөөс сэтэрдэггүй шүү дээ. Газрын төлбөр нь одоо хураамж авдаг тийм. Ер нь бол та нар бол анзаарсан л хотын төвд бол бараг одоо дуудлага худалдаагаар ч юм уу те газар зарлаа гэж бол бараг сонсогддгүй шүү дээ. Тэр тэгээд юу газрын тухай хуулийн 2003 онд батлагдсан хуулийг харахаар хоёр юм байгаа байхгүй юу? Нэг бол дуудлагын худалдаагаар өгнө, нэг нь төслөөр өгнө гэдэг. Төсөл нь бол ямар төсөл хамаагүй болохоор ерөөсөө арын хаалга эсвэл намын хаагч өгнө л гэсэн ийм асуудал юм байл. За одоо жишээлбэл тэр дуудлагаар өгдөггүй юм чи төслөөр л өгдөг. Төслөөр өгдөө намынханд авчдаг тийм. Тэгээд нэг газар жишээлбэл 1.5 сая доллар гэдэг ингэж яхад зүгээр бидний хэдүүнийг тооцоо хийж үзсэн юм аа. Тэгээд яхад бол зөвхөн нэгдүгээр бүсийн дотор гэдэг үзэхэд хэрэг социализмын үед улсын төсвөөр дэвстэй болгосон энэ газрыг дуудлагын худалдаанд оруулаад ингээд яхаа ямар ч байсныг 200 сая доллар өлгөн байжээ гэж. Энэ чинь бол 2007 оны тооцоо. Өнөөдөр бол дахиад өссөн байна. Бид нар асрах боломж одоо ерөөдөл гадныханд за юу гэдэг урд гэрчүүд ч юм уу солонгосууд ч юм уу за энэ усуудад газар зэрэгээл хүмүүс үрээд зөвшөөрөл авсан. Тэгээл зардаг. Тэгэхээр өөрөөр газар л өөрөө шинжтэй болсон. Тэгвэл улс орны эсвэл яг нийслэл хотын нийт өрхүүдийн одоо баян зүрхт өрхт бол 60% гэлж байгаа. Гэр хоол нь бол дэд хэцүү байдаг. Тэгэхээр энэ 22 жил бол үнэхээр хотыг бол маш муу авч явсан л гэж ингэж үздэг юм л да. Ер нь бол тэгэхээр өөр аргагүй л байна. Монголын асуудал бол нийслэлийн асуудал болсон. Тийм Монголын нийгэм толгомж байгаа асуудал, утааныхын асуудал, бүх асуудал нь ийм болцсон. За тэгээд амьдрал чанар хэрэгжээд 10 жил болцсон байна шүү дээ. Тэгэхэд өнөөдөр манайх одоо улсын хэмжээнд газрын өмчлөлтөд ерөөсөө 8.9% л одоо газрын өмчлөлтөд эртний өмчлсөн байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг өнөөдөр хууль хэрэгжилт маань ер нь ямар төвшөнд явж байна гэдэг нь бол харагдаж байгаа юм. Тэгэхээр зэрэг одоо юунд хөдөө орон нутгад бол арай гайгүй нэг 10 гаруй хувьтай явж байна. Хурдтай явах шинжтэй юм байна. Тийм хурдтай явах боломж байна. Тэгэхээр зэрэг ер нь бол одоо хуулийн хэрэгжилт бас нэлээд одоо үр дүнгүй дутагдaltaй явж чинь гэж харагдаад байна л да. Тийм юм тий. Тэгээд Наран туяагийн хувьд бол манай одоо ардсан эмэгтэйчүүдийн холбооны гүйцэтгэх захирал үндэсний зөвлөлт хорооны гишүүн юм байгаа. 2008 онд бас баян зүрх зүрхээс улсын их хурлда нэр дэвшижсэн. Тэгээд ийм улс төрч бизнесийн эмэгтэй байгаа. Тэгээд баян зүрх зүрхийн тухайд бол одоо ингээд нэг сонин юм болдог байхгүй. Явуулж байгаа хэрэг ингээд сонгуульд өгөхөөр газар гаргаж ирээд ингээд манай намайг дэмжих юм бол ингээд газар өмчлүүлэх. Одоо сая би баахан хороогоор явууллаа л та. Тэгсэн чинь одоо баахан багш нар эмч ч юм уу одоо сургуулийн тийм дарга тийм улсуудад жишээлбэл миний газрыг аваад өгч тэгээд 2-3 иргэн ярьж байгаа байхгүй. Тэгэхээр нэг иймэрхүү байдалтай. Ер нь бол ерөөсөө хуулийг бол ерөнхийдөө засгийн газар тэгээд бүх шатны засаг дарга хэрэгжүүлэх хэрэгтэй. Хэрэгжүүлэх тэмдээс нь харахад ерөөсөө өөртөө ашигтайгаар нөгөө нэг төрөөс одоо тэр өмтөн төрнө гэхчээр ийм л байдлаар явж ирлээ л дээ. Ер нь бол нийслэлийн нийт одоо гэр хоолын нэг за 60% одоо 50% дэд үсттэй болгоход бол 200 сая доллар л гэдэг. Тэгвэл аль хэдийн уг нь бол тэр дэд үтсийн сан байгуулад аль хэдийн эргэлдүүлээд явчих ийм боломжтой байсан л асуудал. Дуудлага худалдааг бий болгоод тэрүүгээр одоо сан байгуулад тэрүүгээр дэд үтстэй шийдээд явах боломж нь нэлээд байхгүй. Ер нь одоо яг өнөөгийн байдалд бол
нийт Баянзүр дүүргийн иргэдийн маань нийт 19,438 иргэн одоо газрын өмчлөж авсан байгаа юм л да. Тэгэхээр энэ маань нийт 240 мянган иргэний дөнгөж 8% нь өмчлөлттэй болсон байгаа байхгүй. Тэгээд харьцуулалтаа дүүрэг шүү дээ. Тэгээ газартаа дүүрэг. Газар нутаг даваа байгаа. Үүнээс гаднууд бас иргэд маань өөрсдөө энэ газрын өмчлөлд бас хариуцлагатай хандах юм асуудлууд байгаа юм. Өөрсдийнхөө одоо гэр оролт ч одоо өөрийн гэсэн өмчлөлтэй байж тээ тэрийг одоо баталгаажуулж авахгүй юм асуудал бас байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг имлүү бас анхаарах энийг бас өмчлөхгүй байх одоо анхуулга байна уу гэдэг юм бас харагдаж байгаа. Тэгээд одоо шилбэл ингээд Баянзүрх дүүрэг, Налайх дүүрэг хоёрыг одоо цэвэр бохирдсаар ингээд холбогдож байгаа. Тэгээд одоо бид Налайх руу ингээд гараад явж байгаа. Тэгэхдээ замынхан тэр хойдолд нэг жаахан урах наран хороол гэдэг хэдэн орон сууц. Одоо бол нөгөө дэд бүстэй болсон газар чинь ингээд томор нэг хашаад авсан байна. Тэгтэл өөрөлдөл Баянзүрх дүүргийн нийтдээ 220 мянган иргэнд бол газар үехээр олдохгүй байна л гэж байгаа юм. Тэгээ угаасаа одоо нийслэлд чинь газар их гэхээр газар нь байхгүй нэг ч байхгүй. Тэгвэл одоо нэг үзүүлэлт нь байгаа шүү дээ. Гэхдээ эн чинь манайх чинь одоо хүн амдаа харьцуулж үзэх юм бол үнэхээр газараа бол одоо дэлхийд эхний тавтал байгаа л асуудал. Тэгээд дэд бүтцийн асуудлыг шийдэх асуудал нь чухал. Одоо шилбэл моргежийн зээлгээд яваад буруу яваад байгаа байхгүй юу? Ягаад буруу явж байгаа нэхээр энийг өөрөлдөл орон сууцыг дэмжих бодлого гэж бодоод байгаа. Энэ бол зүгээр л төрөөс арилжааны банктай хамтраад зүгээр орон сууцтай болохт нь тийм санхүүгийн дэмжлэг тийм нөхцөлийг л бий болгож байгаа асуудал байна. Тэр чинь тэгээд тэрэн дээр одоо шилбэл баахан хүмүүсийг одоо чирэгдэл болгоод, түн цэртэл болгоод өнөөдөр шилбэл сая дөнгөж чуулган завсарлангууд юу болсон гэхээр засгийн газраас зарлж байна л да. За одоо 6%, жилийн 6% хүүтэй. За 20-30 жилийн хугацаанд төлөх. Тэгээд орон сууцнд орохынхоо өмнө за нэг 10-20% төлчөөд 20-30 жилийн хугацаанд цалингаасаа төлөөж явах ийм юутай болов. Яг бодит байдлын үзэд тэгэхээр Монгол улсын хэмжээнд 4,000 ширхэг орон сууцнд дэмжлэг үзүүлэх хөрөнгө байгаа. Тэгэхээр 4,000 орон сууцны төлөөнөөс шууд 500 мянган өрхөд ингээд цаас дараагаал одоо ингээд өглөө тэглээ гэдэг ингээд. Тэгээд иймэрхүү байдлаар тэндээ бас одоо иргэдүүл сая ярьж байгаа л хамгийн гол юм. Гэхдээ тэр одоо анхлан эзэмшигч гэдэг ингээд нөхгүй гэдэг ингэчжээ. Дараагийнх нэг асуудал нь бол дөрөв хөгжих нүг гэдэг ийм нөхцөл яжчих. Тэгэхээр биднүүд социализмын нөгөө 2-3 орон сууцаа одоо хөвлөж авсан шүү дээ. Тэгтэн тэн дээр ерөөсөө юу гэдэг бүгдөө бичдэг юм шүү дээ. Авгаа нөхөр 2 бичээд тэгээд хөөгтүүд бичээд те. Тэгэхээр тэр хүн маань тэр тамарч чадахгүй. Тэгвэл бус дуранд бол яаж юм гэхээр арилжааны банкуд дотроо өрсөлдөөнтэй. Тэгээд дэлхийн моргежийн дундаж одоо хөвөл нэг 1.2 1.5 байгаа байхгүй. Жилийн. Тэгвэл манайх бол 6. Тэгээд хинч хамарч бол. Гэхдээ хамгийн гол юм энэ мөргөжийн онцлогонд яг нөгөө тогтмол өөрийн орлоготой ажил хийдэг хүнийг дэмжих боллоо. Хоёрт нь бол тухайн одоо шил гэр оролын дугаар хорооны иргэн одоо Баянзүрхийн 13 дугаар хорооны иргэн доржвол 807 газар ч мөн тэр өмчилж авсан газар за тэрнээс томч байгаа шүү дээ. Дөрөв дунджаар нэг гэрүүл 5 ам бүлтэй гэж чинь бол тий 025 газар бол тий 35 газар. Тэгээд тэн дээр юугаа хийх нь бол өөрийнх нь асуудал. Орон сууцтай болох тэндээ зээл аваад явах боломжтой. Зүгээр төрийн албан хаагч орлого багтаа иргэд ахмадуудын хувьд бол дээдлэл нь нийт одоо орон сууцны уртгийн 20-30% дэмжлэг үзүүлдэг иймэрхүү асуудлууд байна. Тэгээд тэр нь бол одоо өнөөдөр бид дэд бүтцээ шийдэж ил энэ асуудлыг шийдэх хэрэгтэй байна гэдэг ийм асуудал болж байна. Газрыг эхлээд өгнө олгохоос өмнө дэд бүтцээ тавьчвал хамаагүй зардал баг гарч байгаа. Одоо энэ сая одоо би ингээд нэг хотод нэг 3-4 жил одоо нэрэгдээр бол хамгийн хэцүү асуудал энэ байхгүй. Бүх газраа өгчихсөн. Тэгээд эргээд нөгөөдхөө дэд бүтцжүүлэх гэхээр бүх асуудал үүсэж байгаа. Одоо манай ерөнхий төлгөө гэж нэг биелдэг юм хэллээ шүү дээ. Одоо маргааш манайх тэргүүлэгчдийн урлаар 2030 он хүртэл хөгжүүлэх төлгөө батлах гэж байна л да. Тэгэхээр
төлөвлөгөөний төсөл оруулах чинь. За тэгээд тэр төсөл дээр яаж юм гэхээр энийг одоо бүр хуульчилж төгөхгүй л одоо энэ урд нь төлөвлөгөө байсан тий. Гэтэл энэ дагуу ерөөсөө ажил хийгдэхгүй байгаа нь хамгийн гол чинь аахгүй. Манайд бол зүйлүүд надад ч нэг юм байгаа байхгүй. Түрүүнийг хэлсэн энд ингэж яхад ерөөсөө тэр жаяхагаар хэлсэн юм дээр л одоо ер нь бол дүгнэлт нь бол төлөвлөлтгүй хотцсон байна. Төлөвлөлтгүй хотцсон байна гэхэд төлөвлөлт нь урдаа явах хэрэгтэй. Тэгээд яг чиний сэлдгийн хэлдгээр тэндээ нэг төлөвлөгөө гэдэг нэг юм баталдаг. Тэгээд жишээлбэл ингэж ярьжсэн л энэ одоо шил Чингисийн гişөө биш үү? Тэр объектыг тэгвэл та нар чи ордныхоо хоон барьна гэжсэн. Яг ордныхоо хүртэл барьж байгаа. Гэх жишээтэй явчих. Тэгэхээр ер нь бол төлөвлөлт бол бас нэг мууц санж байдаг юм аа. Байдаг юм. Зүгээр тэр төлөвлөлтөө л дагаж одоо өмсдөг байхгүй. 2007 онд хот байгуулалтын тухай баталсан. Тэрээр бол ер нь манайх чинь холбооны улс биш те. Тийм учраас яг нийслэлийн хөгжлийн ерөнхий төлөвлөгөөг маш их бүдүүрч юмыг бол улсын хурал ер нь бүх орон баталдаг юм байна. Тэгээд тэрнээс доош одоо яг зөвхөн хөрөн мөнгөтэй холбоотой одоо хэсэгчсэн төлөвлөгөө одоо юу гэдэг тэр дүүргээр төлөвлөх тэрийг бол нийслэл нь аваад явдаг. Тэгээд тэр чинь эцэст юу яаж юм гэхээр нөгөө санхүүжилттэй холбоотой болж байгаа. Алийн нийслэлийн төсвөр шийдэх үү, алийн улсын төсвөр шийдэх үү гэдэг нь төсвөр хотхоо бол сайн зааж өгсөн л дөө. Тэгэхээр ер нь бол төлөвлөлтгүй шахуу төлөвлөлтийн хэрэгжилт маш муутайгаар уурчилж ерөөсөө хараагүй. Төлөвлөлт гэдэг чинь уурчилж харна гэсэн үг байхгүй. За одоо шил 95 онд ч юм 2000 онд 10 жилийн дараа ямар болох вэ? За ер нь шилжиж төлөвлөгөө нэмэгдэх нь энэ бүхнийг л уурчилж харсан байна. Тооцсон байхгүй. Тооцсон байтал улсын төсвөөр дэд үсрээр оруулсан мөнгийг тэр газрыг дуудлагын худалдаанд оруулаад дэд үсгийн хөгжлийн сан байгуулад явах хэрэгтэй. Тэр хөрөнгөний нь бол ирэх барьж исэн хүмүүсийг тойрсон улс. Одоо за Улаанбаатар хотод бүр дүүрч гисэн тий. Одоо Улаанбаатар хот бол үнэхээр дахин төлөвлөлтийг их хүнд. Одоо Зуслангийн асуудал би бол хамгийн санаа зовж байгаа. Одоо бол 2 жилийн өмнө хойд Зуслангийн ерөнхий төлөвлөгөө одоо бас бид нар хэлэлцээд явж хахад бас л нөгөө нэг 10 жил 20 жилийн дарааха хараагүй ийм төлөвлөлтүүд орж ирчихсэн. Тэгээ бид нар бол хэлсэлтэй. Үгүй наадах чинь бол ерөөсөө одоо бид нар энэ ирээдүгөө харсан төлөвлөлт биш байна. Энийг нэлээд сайн хуцтай бодож үзэх хэрэгтэй гэдэг. Хоёр тэр үед бол 26 мянган өрхийн асуудал яригдчихсэн. Дэд бүтцгүй 26 мянган өрх. Тэрнээсээ тал хувь нь одоо өмчлөх хэрэгтэй, тал нь зөвхөн одоо нэг ашиглах шүүрэлтэй. Тэгэхээр манайхаа юу гэж ярьдаг вэ? Одоо энэ 13 мянган өрхий чинь тийм ээ бид нар одоо эхнээсээ л энэ өмчлөх хэрэггүй юм чи одоо бид нар нүүлэхийн нүүлгээд энүүгээрээ замаа тавина, дэд бүтцээ тавина. Яг үнийн хэрэг дээр хэцүү байдаг л байхгүй. Айл тэн дээр чинь өчнөө давхар байшингаа орчихсон, өчнөө сая төгрөгөд зарцуулчихсан. Тэгэхээр бид нар нөгөө юмыг дандаа сүүлээс нь хийх гэхээр асар их зардал гарч байгаа. Одоо зайсан бас тэгж ярьдэн штэ. Нэг аманд одоо зайсан чинь ингээд эхлээд нэг байгууллагын дэд бүтц авчгаад дараа нь дахиад 10 аманд одоо тэнцэх хэмжээний зардлаар зайсангийн амын дэд бүтсэн гэж байдаг. Маш одоо Зуслангийн асуудал бас маргааш тэргүүлэгчтэй хурлаар хэлэлцэгдэн дахиад одоо өнөөдөр нөгөө өрх нь бүр 38 мянган өрх болсон баг. Тэгэхээр энэ өрхийн асуудлыг ингээд араас нь шийдэхэд асар хүнд байдаг. Тэгэхээр манад ерөөсөө энэ юмаа төлөвлөөд энэ төлөвлөлтийнхаа дагуу энийгээ бүр хуульчлаад ингээд явах энэ тогтолцоол дутаад байгаа байхгүй. Тэгэж манай инженерүүд, манай архитекторууд, манай одоо төлөвлөдөг хүмүүс бол бас тийм муу чадваргүйдээ биш. Үнэхээр энэ хүмүүс бол бас гадаадд одоо сургууль төгссөн байнга манай хотын чинь бол туршлага судлаад явна шүү дээ. Тэгээд одоо JICA-гийнхтэй хамтраад бас энэ ерөнхий төлөвлөлтөнд тэр ажилдаг. За яг цаасан дээр буусан төлөвлөлт бол бас тийм муу биш. Яадгүйхээр нөгөө намчлахдаг тий нэг намын дарга нь шийддэг. Одоо энэ дэд бүтц тавих уу энэ гэдэг чинь өөрөө хотынхоо дүрмээр явах уу? Даргач нь одоо бас нийслэлийн намын дарга байх уу? Тийм баха тий. Тэгэхээр ер нь яагаад иргэдийн төлөөлөгчдийн хурал, яагаад иргэдийн нийтийн хурал гэдэг, яагаад улсын хурал буюу маань бас хуйтайгаа төлөвчтэй юм шүү. Дэд бүтцийн асуудлыг шийдэгдээгүй тохиолдолд өмчлүүлэхгүй гэсэн юм хуулийн залтанд бас байна шүү. Тэгэхээр зэрэг энэ Зуслангийн газрууд маань бас өмчлөгдөх тал дээр бас хууль зөрчигдөж ингээд өмчлөгдөхгүй байх тийм асуудал гарч байгаа юм шиг гардаг юм шиг. Ер нь бол яг тийм амьдралдаа л тийм байл. Тэгтээ ерөөсөө хууль нь
хуулийг хуулийн дагуу хуулийн цаграгдсан төлөвлөлт байх ёстой л доо. Тэгэхээр төлөвлөлт хууль хоёр нь одоо тэгээд дараа одоо бид хоёр нэг асуулт тавиад. Тэр сайн гэж яагаад иргэдийн төлөө өгчтийн хурал? Яагаад иргэдийн нийтийн хурал гэдэг юм бэ гэхээр иргэд нь өөрсдөө эхлээд нэр дэвшүүлдэг. Тэрний дараагаас нам нь дэмждэг. За одоо бид бол энэ нэр дэвшчихийг дэмжиж байна гэдэг ингэж явдаг. Тэгвэл яг орон нутгад бол улс төрчүүд байхгүй. Бүр одоо орон нутгад яаж яах гэхээр нөгөө үндсэн хуулинд бичсэн иргэдийг үзэл бодлоор нь ангилахгүй гэдэг юм чинь бол бүр дээд зэгтээ төрчихөж байгаа байхгүй. Үзэл бодол гэдэг чинь хүний үнцгэрхийн асуудал байхгүй. Тэгэхээр бол энэ нийслэлийн засаг даргын шууд сонгодог болох. Тэр иргэдийн нийтийн хурал нөгөө хорооны засаг дарга, хорооны иргэдийн нийтийн хурал дүүргийн тэр хүмүүсийн тухайд бол иргэд нэрээ төвшүүлдэг, тэнгууд намууд дэмждэг. Яг сайн хүнийг бол одоо шилбэл ирэх барьж байгаа хоёр намж гэсэн хоёулаа дэмждэг. Тэр тохиолдол баг. Тэгвэл бас нэг улс төрчихгүй юу асуудал. Тэр чигээр нь ерөөсөө намын тохиролцоог авчлаа тавьсан. Одоо л бид нар иргэн төвтэй гэсэн чинь нам төвтэй болчиход байгаа. Энэ ийм нэг ажиг байхшгүй гэж боддог л доо. Тэгэхээр би яг энэ Япон Германд бол лав тим байдаг миний мэдгээд. Энэ асуудлыг бол би яг өөрөө энэ хэдэн жил дотор нь одоо ажиллаад яг мэдэрч байна л да. Яагаад тэгэхээр би бол бодож байна. За улсын хурал тийм ээ парламентэд одоо нам нь одоо аль үзлэр одоо либерал баруун ирдэ ингээд зүүнний гэдэг ч юм уу энэ үзлэр одоо бид улс орноо хөгжүүлнэ гэдэг энэ хөгжлийн концепц бол одоо тэр улсын хурал дээд түвшинд байж болж байна. За энэ нийслэл дүүрэг тий одоо энэ сум баг энд бол тэр нам шиг хэрэггүй юм аа. Энэ бол ерөөсөө яг манай энэ Улаанбаатар хот өнөөдөр яагаад хөгжөөгүй юм бэ гэдэг бол ерөөсөө гол одоо энэ саад нь бол би бол энэ намтай л холбоотой гэж байна. Яагаад тэгэхээр хитрхи улс төрчсөн, намчирхсан тийш. Манай иргэд энэ иргэдийн хуралд сууж байгаа юм хотыг удирч байгаас тэнэгдээ биш. Ерөөсөө л энэ намын асуудал. Нам шийдээд байгаа. Намынхаа иргэдийн төлөөлөгчтэй хурал баригдсан. Гэтэл одоо зүгээр бусад оронд энэ хот хөгждөг зүгээр жишээ байж. Иргэдийн идэвхтэй оролцоог яг жинхэнэ утгаар нь бий болгоцсон байдаг. Манайд бол зүгээр тунхаг иргэдийн нийтийн хурал тэр бол зүгээр цаасан дээр тэр хүмүүс нь иргэдтэйг очиж уулздагчгүй юм. Нэг одоо цэцэрлэг төрөлн барих гэж байна гэж одоо тийм ээ. Тэгэхэд тэрийг ингээд иргэд дээр хилцүүлдэг амархан бүр механизмтай. За та нар ороод тэнд бол иргэд нь бол боловсралтай, боловсралгүй янз бүр юмсаа ирээд за энэ өөрсдийнхөө аль таалагдсан дээр та нар энэ өнгийн цаасаа наачаараа иргэд нь очлоо. Энэ хувилбар нь зүгээр юм байна. Энд нь наачи, энд ингээд нахаар за энэ тэр илүү их олон хүн санал өгч байна гэд энэ олонхоор шийдэхээр ерөөсөө олонхын эрх ашгийг шийдвэр тусгасан зүйл дээр бусад иргэд бол нэг их маргаан гаргаж. Энэ бол манад үнэхээр дутагдж байгаа. Одоо сая нөгөө нийт төсвийн тухай хуулийг өөрчилсөн. Орон нутгийн эрх мэдлийг 50 орчим хувиар нэмэгдэж байгаа. Тэгээд одоо нараар нэг шилжээд. Одоо жишээлбэл бидний нэг улсын хурал дээр шийддэг төсөв биш үү? Тэрний 50-60% нь бол нийслэл, аймаг, дүүрэг, сум шийдгэр болж байгаа. Тэр өөрөө төсөв зарцуулсан. Тэгэхээр одоо тэр саяны залттай холбоотой улсын хурлын 41 төсөл дээр 42, нэг төсөл дээр 48 гишүүн дэмжсэн нэг төсөл байгаа байхгүй. Тэр нэг хоёр юм. За нэг нь бол ерөөсөө энэ нэг яг улсын хурл засгийн газрын харилцаатай холбоотой. Энэ засгийн газрын гишүүд нь бүгдөө улсын хурлын гишүүн байх юм аа. Хүн ам зүйтэй учраас парламентын гишүүд нь зөвхөн 76. Тэгэнгүүт тусмаа хамтарсан засгийн газрын үед бол нөгөө улсын хурлч нь хууль баталтаадаг нэг юм. Хоёр дахь нь бол хуулийн хэрэгжилтэнд засгийн газартаа улс төрийн хариуцлагатай асуудаг. Тэгвэл ямар ч боломжгүй яах ч болж байгаа. Тэгээд 2001 оны өөрчлөлт гэж байдаг шүү дээ. Бүх засгийн газрын гишүүдийн 3/1 нь л улсын хурлын гишүүн байна. Тэр нөгөөх нь бол яг иргэдийн төлөөлөгчдийн хурал, иргэдийн нийтийн хурал гэдгийг бол яг тэр сонгогдох шууд алчлал гэдэг утгаар нь байгуулъя гэдэг. Тэгээд одоо Баянзүрх дүүргийн иргэний хувьд энэ хүмүүстэй уулзж хахад энийг бол дэмжигдэхэр байна уу нараа гэж бодож байна. Дэмжигдэхгүй яг нь ер нь бол одоо их хурлын сонгуулиар ч гэсэн явж байхад ер нь иргэд маань бол юу улсын хурлын нийт дэвшигчдээс бол асар их юм шаарддаг. Тэгтэл энэ улсууд маань одоо дээр хуулиар батлах нөхөөс биш одоо яг энэ орон нутгийн удирдлагын одоо юу гүйцэтгэлээр хийж байгаа юмнуудыг бол тэр болгоны улсууд чинь ирэхгүй. Тэгэхээр зэрэг ийм юм шаардаад идэг. Тэгэхээр зэрэг орон нутгад нь эрх мэдлийн нөгөө тэр
төсөв төлөвийн зарцуулалтын өөрчлөлт нь өгөөд энэ асуудлыг шийдэх юм бол тэргүй энэ усуд маань нэгдтэйг харьцаад эхэлнэ. Тэгэхээр зэрэг энэ асуудал маань бас зогсголоо гэж боддог. Энэ улсын хурлын дэвшиж байгаа усуд маань тэргүй хуулийг батгахад үйл ажиллагааг явуулж байгаа. Доороос асуудлыг бол эдгээр гаргаж тавих ёстой шүү дээ. Зэрэг энэ асуудлыг шийдэх юм байна гэж харж байна. Одоо жишээлбэл дугаар хорон дээр бол яг үндсэн хуулинд заасан хүний тэр үндсээр өөрөлд нөгөө үзэл баримтлал гэдэг чинь одоо шил намын одоо барууны зүүнний гэж үзлэрэмтэл байж л тийм. Тэрний хэл санал өгдөг нэгдүгээр тийм. Хоёрдугаар ерөөсөө нам сонирхгүй баг нийгмийн масс одоо 30-40% ажиллаа хийгээд ажил амьдралаа хийгээд явж идэг. Тэгэхээр нэг хэсэг нь бол 22 жил ингээд ирэх байж байгаа хүмүүс ингээд дагаад ирсэн. Одоо хүмүүнлэгийн арга хэмжээ, газар мазрыг ингээд авч яадаг, халамж юмыг авч яадаг. Тэгээд доор ингээд хуваагаад хайцсан. Энэ бол тэр иргэдийнх нь буруу биш болчиход байгаа. Тэгээд эцэс дээж нэхэр нөгөө арчсан үлдсэн чинь бүр доороо дугаарооны гэсхийн дарга, хорооны дарга хүний үндсийг зөрчөөд байж байгаа. Тэрийг нам зөрчүүлээд байж байгаа байхгүй. Чи арц намыг дэмждэг учраас газрыг нодолчихгүй гэж. Тэр бол тэгэхээр үнэхээр гажиг бий болцсон байгаа тийм. Энэ юу юм шиг байлаа шүү дээ. Бас зөвхөн манай Улаанбаатар биш юм шиг. Сая нөгөө өнгөрсөн Сеул хотын одоо сонгуул болоход иргэд нь бол ерөөсөө намуудыг дэмжээгүй гэж. Яг хотын дарга бол зүгээр нам бус иргэн одоо өөрөө яг тий зөв мөрийн хөтөлбөртэй нэг гараад. Тэгэхээр бусад оронд ч гэсэн бас энэ хит их одоо энэ намч гэсэн юмс бас иргэд зарж яах шиг байна. Өөр ирэхгүй тийм болж ирж байна. Тэгээд тийм чинь бол ямар хөвлөр өнөх соёл нь угаасаа тэр нэг иргэдийн төлөөлөгчдийн хурал гэдэг нэрийг англи руу ч орсон, ерөөсөө шууд хинч нэрээ дэвшүүлж бол гэдэг утга. Тэгтэл манайх бол яг улс төрийн соёл нь бол бас намаас гэж хэрэгжүүлсэн. Зүгээр жишээлбэл орон нутагт бол намгүйгээр хүн дэвшүүлэл гарч ирэхийг болгоцсон байна. Тэр нь яаж юм тэгэхээр нөгөө хороо баг гэдэг бүтцээр ингэж бариад авсан байна. Тийм учраас энийг яахгүй бол тэгээд өшөөнөг гажигтай юм болчихно гэхэд бид нар чинь сонгуулийн насны 1.8, 1.9 орчим сая хүн байх шүү. Энэний 60 гаруй тонн аль нэг намын гэж байгаа байхгүй. Одоо Японд бол 127 сая хүнийх нь 0.5 хүрэхтэй гүтэй. Австралид бол 22 саяынх нь юу яхад 1 куб. Тэгэхээр бол энэ бол ерөөсөө бас ингээд буруу явж байна. Бас энэ улс төрийн тогтолцоогийн асуудал бол энд байна гэсэн нэг юм асуудал бол гарч ирж байгаа юм л да. Тэгээд одоо нийслэлийн иргэдийн төлөвчдийн хурал юу яах юм бэ те? Нийслэлийн хөгжлийн ерөнхий төлөвлөгөөгөө ярилцах юм. Биднүүдийн тухайд тэгээд нэг одоо ингэж цуслангийн одоо ерөнхий төлөвлөгөөг яг тэр одоо бид ингээд хийгээд за одоо ингэж замаа тавиа ингэж бүх зүйлээ хийгээд ингээд батлахад 83.6 тэрбум төгрөг хэрэгтэй гэж байгаа. Улаанбаатар хотыг одоо 2030 он хүртэл хөгжүүлэх тэр ерөнхий төлөвлөгөөний дагуу бүх зүйлээ ихэд 30 тэрбум доллар шаардлагатай байна гэсэн тооцоо өндөр яригдж байгаа л та тийм. Тэгэхээр ер нь бол зүгээр хараад ахт бид нар юмыг нөгөө дандаа артлаас нь хийх гэдэг. Одоо цуслангууд дээр бол бид нар үнэхээр их гоё шийдлийг бол олж чадахгүй болж байгаа. Одоо юу гэдгийг хүн бол ингээд сайхан дэд бүтцтэй болсноо та. Гэтэл одоо цуслангууд бол нөгөө хөрсний бохирдол асар их болчихсон. Тийм учраас одоо дундын баахан 0 хийнлэг гээ замын өргөтгөхээр дөрөв айлууд барьцсан. За тэгээ нэг ойн хууль юу тэр бол бүр мөрдөгдөхгүй шүү дээ ч юм уу тулгаа барьцсан. Амаар нь хашчихсан. Бид нөгөө тэр хот байгуулалтын тухай хуулийг нийслэлийн хөгжлийн ерөнхий төлөвлөгөөг улсын их хурл батлааж бол тэр бол их бүдүүн юм шүү дээ. Ер нь бол одоо юу гэдгийг яаж эдийн засгийн идэвхжлийн бүсийг тэлэх юм бэ? Одоо бол Монгол улс бол ганцхан туйлтай болчихлоо. Улаанбаатар гэж туйлтай. Тэгээд чинь одоо тойроод хүн амынх нь 46-7% болцсон. Тэгээд энд бол одоо жишээлбэл хөрсний бохирдол, усны бохирдол. За одоо гол мөрөн ширэгж байна. За бүр нөгөө утааны асуудал гэдэг дээр ямар асуудал орж ирж байгаа гэхээр жилд нэг хот чинь юм бэ? Нэг за 22-3 мянган хүүхэд төрдөг юм да. Тэрнээс яг энд ч байгаа хүүхдийн 50% нь шууд ерөөсөө амьсгалын зам өвчнөд ийм байдалтай. Тэгэхээр хамгийн гол асуудал утааны асуудлыг хамгийн тууштай, хамгийн найдвартай шийдэх арга нь бол дэд үтстэй болох нэгдүгээр асуудал. За энэ бол хөрөнгө мөнгө хэрэгтэй сая 30 тэрбум доллар гэж хэллээ. Хоёрт нь бол
ерөөсөө нөгөө утаа гаргадгүй түш 100 биш. Утаа гаргадгүй түш хэрэглэх ийм л асуудал байгаа юм л. Тэгээд жишээлбэл Токио хот за жишээлбэл Герман ч гэсэн ийм үе байсан гэнэ тийм. Хятад ч гэсэн ийм үе байсан шүү дээ 93 он тийм. 90 он. За тэгээд эдгээр юу яаж юм гэхээр эдийн засгийн идэвхжлийн бүс гэдэг нэг ойлгоц байгаа тийм. Тэрийг тэлдэг. Тэгээд тэрийг тэлхийн тулд яаж юм тэгэхээр хоёр төлөлтэй болох. Хоёр төлөлтэй болохтой ингэж зүгээр ингээд одоо саяны хэлдгээр цуслангийн газар гэдэг ч юм уу. За энэ богд төлөв уртлаа цаана гэж. Бүр 600, 200, 300 км-ийн цаана шинэ суурьшлийн бүс бий болгодог. Тэрийг бий болгохдоо хамгийн орчин үеийн арга нь бол ерөөсөө маш хурдтай одоо тээвэр явах тийм дэвтэр холбох. Ерөөсөө өндөр хурдны зам эсвэл юу хурдан галт хэрэг. Хотоос аль хурдан байж байгаа. Хурдан байж. Тэгээд юу гэж нэг тэгэнгүүт юу болж байгаа гэхэд ерөөсөө одоо энэ ингэ шахацлж байгаа хүмүүс чинь тэгээд манайх бол цөөхөн юмтай. Тэнд бол хүн ажилтай оролттой байх шаардлагатай. Гэхдээ тэрийг бол зүгээр нэг төвийн одоо нэг суурьшлийн биш жаахан үүссэн газрыг бий болгох. Тэгээд хот яах гэдэг асуудлыг чинь шинээр хот байгуулах, дагуул хот бий болгох, хоёр дахь туйлд бий болгох гэдэг асуудал чинь заавал улсын төсөв гэдэг юм байхгүй. Нэг жинхээр яг одоо хот төр бидэнд за яг иргэдийн орон сууцны газар бол бидний орон сууцаа өнгөө хөвлөсөн юм чинь тэр үл мэдээж асуулаа. Аж ахуй нэгжүүд өгж байгаа тэр газрыг дуулгаар өгöd уг нь бол мөнгө аваад тэгээд дэд үтсэн хийгээд яваас. Одоо бол эсрэг хөлрөө за чи энэ бид одоо шил ярилда хар хорон дээр одоо хоёр дахь Улаанбаатарч гэдэг юм гэж бодъё л да жишээлбэл тий яг хийн гэж байгаа юм шиг л да одоо энэ чинь бас маргаантай байдаг. Тэр тохиолдолд бол за чамд нэг га газар өглөө чи энэ га газрыг дэд үтстэй болго. 50% нь л өөр аав 40% нь өөр аа бусд нь бол энд нөгөө сургууль соёл нийгмийн дэд үтс шүү гэдэг. Ингээд ерөөсө ганц гарсан бол юм байна. Тэгээд одоо шил Москва, Ленинград хоёр чинь хурдан галт тэргээр холбогдлоо. Бээжин, Шанхай холбогдлоо. Нөгөө Солонгосын хоёр хот чинь бас хоёулоо тийм. Бүгд тэгж гарч байгаа байхгүй. Тэгэхээр тэр нийслэлийн хөгжлийн ерөнхий төлөвлөгөөг нэг хэлцээ. Гэхдээ зүгээр альва оронд юм байна. Нэг төрийн албан хаагч одоо шил хотын хот төлөвлөлтийн ч юм уу, эсвэл JICA ч юм уу төлөвлөлт биш юм байна. Тэр нь яаж юм гэхээр ерөөсөө хот төлөвлөлтийн дэлхийн хэмжээний компаниуд. Тэднүүд бол агаарын долгионы орон заагаас хаваад газарт орох бүх юм үзээд хамгийн Гэхдээ тэгээд төлөвлөлөө яхин төлөвлөхөр чинь тэгэл нэг сонгуулийн өмнө ус төржэл бүгдийн байхгүй болох. Ер нь хот юм энэ. тэгээд сэж хууль болох бидний хотын хөгжлийн ерөнхий төлөвлөгөө өөрөлдөл за ямар компани за бидинг гэсэн юм за одоо нэг энэ давар галтрыг явуулдаг ч юм богд улааны хөтгч юм тийм санааны цуглуулга биш. Одоо 4 жил жишээлбэл Багнуурт даалгах төлөв одоо шил оюутны хотод байгуулна гэдэг. Одоо байгуулна гэж ягаад ч хэлждэг гэсэн мэт төлөвлөлт байхгүй болчихдээ. Төлөвлөлт байхгүй болчихоор энэ иргэд очиод буугаад авдаг. Одоо Төв аймагчнаас хот болсон байх. Тэр олон улсын онгоцны буудлын 12,000 га газрын наадлын арал ямар ч цаг болсон байна шүү дээ. Тэгэхээр одоо энэ уг нь 100 мянган айлын орон сууц гэдэг хөтөлбөрөөр яг бид нар энэ дагуул хот одоо яг та яг Оросын нөгөө пригород гэж байдаг штэ ингээд хуучин хот нь байж идэг тойроод ерөөсөө шинэ орон сууцны хорооллуудыг бий болгоход бид нар бүх хүчээ тамираа болж байгаа юм. Арай ч үгүй л гэдэг. Нэг дундуура яасан дээр шүү. Тэгээд одоо дахиад нэг 5 минут жоо. Аслагдсан дүүргүүдэд ер нь хот төлөвлөлтийг хийх юм манай нийслэл одоо жишээлбэл Налахаас цаашаа одоо Овсонбор аймаг хүртэл байж болж байна. Тэ мөн одоо Улаанбаатараас Дархан байж байна. Тэ энэ хооронд бас тэгэл ерөөсөө энэ замын саяын тэр хурдан галт тэргүүдийн шийдэл за тэгээд бүр тэнд байгаа орон сууцуудын бүр хөнгөлтөө өгөөд ирэх юм бол залуучууд чинь нөгөө эдийн засгийн идэвхжлийн бүснийг тэлнэ гэдэг нь бол яаж юм нэхэр нэг хүнд оногдох одоо нэг хүн нэг өргөлт нэг аж ахуйд оногдож байгаа тэр газрыг эдийн засгийн эргэлтэнд оруулах тэр талбай нэмэгдэж байгаа учраас ерөөсөө иргэдийн амжилтгаа бол нэмэгдэх. Зүгээр манайхны хар үгээр үл нэмж юм бэл. Зам дагаж хөгжүүл гэдэг л тэр л болох юм бэл. Тэгэл дээд явчмаар одоо шилээ JICA-гийн тэрэндээ та нар ярьсан бах ингээд яхад бол одоо та нар энийг засахт их зардал гарах юм биш үү гэдэг асуудал бол гарчаал. Тэрийг олон түмэнд нээлттэй хэлцэх хэрэгтэй л болцсон юм бол гэж ингэж л хараад байдаг байхгүй. За ерөнхийдөө л цагт өгч явах шиг байна. Тэгээд ер нь бол төлөвлөлтөй хөгжүүлэх шаардлагатай байна. Газар хөрдлөл явагдах хэрэгтэй. Гэхдээ тэр нэг сургууль цэцэрлэг барих
хорон даргын газар барих газар олдохгүй байгаа. Тэрийг бол жишээлбэл дүүргээр хэлцүүлэг явуулаад за цөмөр энийг яаж хийх юм бэ гэдэг. Одоо шил Баян зүрхийн нөгөө наран тулцахын хойдлын 13 14 ижрэн юу тавьсан шүү дээ. Дэдвэрс. Өндөр орон сууцнд оруулах гэх юм бол тэр нь бол нийт газрын 18% орж байгаа. Гэхдээ Юанда одоо 4-5 жилийн дараа гэхэд бол энэ өндөр орон сууцнаас бол манайхан уудаж эхэлнэ. Яаж юм гэхэд өшөө ингээд газар дэлхийтэй харьцдаг өшөө энэ өргөн ууд нутагтай чи энэ лугаа явах. Япон шил амар бага газар нутагтай шүү дээ. Гэхдээ ихэд дэгжсэн бүгдөө хувийн орон сууцтай болсон. Нэг хүн эдийн засаг өсөд ирэхэд тэгэл явдаг юм. Орон сууц илүү үнэтэй. Хамаагүй илүү үнэтэй, хамаагүй тоглог. Тий. Тэгээд хүн тий. Тэгээд үеийн үед ингээд дамжааж явдаг. Нөгөө банкнд барьцаалах хамаагүй юм төрдөг юм шүү дээ. Хаус гэдэг утгаараа. Тэгээд явдаг юм байна. За тэгээд биднүүд энэ уг санал асуулга юу хайсан их чухал сэдв байсан болов уу гэж бодож байна. Олон өнцгөөс нь ярьлаа. За дараагийн асуудал нь бол яг одоо хамгийн тулгамдсан энэ асуудлыг ингмээр байна гэсэн энэ чиглэлд нэг минут саналаа хэлээд хэлье гэж ингэж бодож байна. За одоо хэлэх үү. Тийм би чинь зүүн талаас нь хэлээд. Тэгэхээр одоо бид нар яг ингээл газар агаарын бохирдлын зэрэг юмнууд их ярьдаг те. Тэгээ эндээс бүр дүжирчж хамгийн энд бол ноцтой үр дагавар нь юу гэхээр нийслэлийн иргэдийн амьдралын чанар асар муудаж байгаа. Нийслэлийн иргэд өнөөдөр эрүүл бус орчинд байна. Маш аюултай орчинд байна. Тийм ээ. Одоо энэ яг хотын стандартын дагуу одоо энэ цэцэрлэг, сургууль, одоо тэр цэцэрлэгт хүрээлэн паркнд баригдахгүй. Тэгэхээр энэ хотын иргэдийн энэ одоо бид нар энэ тоо хөөцөлдөх биш. Ерөөсөө чанар дээр нь одоо онцгой гойд одоо энэ бодлогыг явуулахгүй л өнөөдөр нэг л дорой шамбаралтай л идэг. Гэтэл ерөөсө хотын иргэн гэдгээр одоо бахархах те одоо энэ асуудал бол асар их модон тавигдж байна л да. Тийм учраас би бол газрын асуудалч бай, одоо энэ дэд бүтцийн асуудалч бай. Энэ бүх асуудлыг шийдэхдээ бид нар яг энэ нийслэлийн иргэнийг эрүүл аюулгүй орчинд авахыг нэг номерт тавьж энэ асуудлыг шийдмээр байхгүй. Намын асуудлыг биш. Хоёрдугаарт энэ бүх асуудлыг шийдэхэд иргэдийн идэвхтэй оролцоог бий болгодог энэ механизмыг бий болгож өстэй. Тогтолцоог нь бий болгож нийслэлийн хэрэгцсэн байдлын тохиолдохгүй тийм. Тэгэх юм бол өнөөдөр иргэд өөрсдөө энэ асуудлаа бол шийдэх бүрэн боломжтой, бүрэн одоо юу гэдэг юм сэтгэлгээний хувьд ч гэсэн манай хотын иргэдүүд энэ дээр маш чадвартай байдаг. Энэ бүх зүйлд яг нэг үгээр хэлэхэд юу садаа болж байна вэ гэхээр энэ намчирхдаг, улс төрждөг энэ хотын өнөөдөр ийм болгосныхоо төлөө хинч хариуцлага үүрэхгүй байгаа энэ тогтолцоо ч өөрөө бүх асуудлыг одоо ингээд нураагаад байна. За хоёрдугаарт бид нар юмыг дандаа араас нь хийдэг. Эхлээд төлөвлөчөөд хийх юм чинь дандаа эхлээд өгчхөөд тэгээд араас нь төлөвлөх гэж үздэг, хамаг мөнгөө тэнд зардаг, хамаг цагаа зардаг. Тэгээ хөгжсөн биш харин бүр ингээд хөгжил нь ухраад байгаа ийм асуудлыг л бид бол засцаалруулах хэрэгтэй гэж. За баярлалаа. За нараа. За тэгэхээр өнөөдөр хуулийн хугацааг сонгохгүй юу гэдэгт бид нар нэвтрүүлгээ одоо явуулаад тэгэхээр зэрэг газар өмчлөлийн маань асуудал үнэхээр хангалттай байна уу гэхээр зэрэг ямар ч хангалтгүй зүйлд харагдаж байна. Тэгэхээр зэрэг энэ одоо хуулийн хугацааг бол сонгох зүйл юм аа гэдэг бол иргэд маань бас зөвшөөрж байгаа болов уу гэж бодож байна. Тэгэхээр зэрэг энэ хуулийн хугацааг сонгосноор бас иргэд маань өөрсдөө газар өмчлөлийн асуудал дээр хариуцлагатай хандаж өмчлөөгүй байгаа газар өмчилж авах асуудал бол чухал юм аа. Тэгэхээр зэрэг иргэд маань ч гэсэн энэ дээр хариуцлагатай явах бол хамгийн чухал гэж байна. За ерөнхийдөө бид бүхэн энэ Монгол улсын иргэнд газар өмчлөх тухай хуулийн хугацааг сонгох уу эсвэл гэдэг энэ асуудлаар ярилцлаа. Тэгээд ер нь бол газрын харилцаа гэдэг бол одоо хот төлөвлөлтийг нэгэн том мод гэж үзэх юм бол хамгийн том мод нь юм байна. Ер нь бол одоо Монгол улсын нийслэлийн иргэнийг ая тухтай амьдруулах, эрүүл орчинд амьдруулах энэ бүхэн бол хот төлөвлөлтөйгөө холбоотой юм байна гэдэг энэ асуудлыг бол бас ойлголоо гэж ингэж ойлгож байна. За тэгээд ерөөсөө зах зээлийн за энэ ардсан тэрийн гол үүрэг бол иргэдэд эрүүл орчинд ая тухтай орчинд амьдруулах дараа нь хамгийн асуудал нөгөө одоо сүүлийн үед ихэд байгаа эдийн засгийн хувьсгалын асуудал. Эдийн засаг санхүүгийн хувьд дэмжинэ гэдэг л ерөөсөө дэд үсттэй газар орон сууцтай болох асуудал бол маш чухал асуудал юм аа. Тэгээд
хотын гэр роолын асуудлыг юуны төрөнд дэвстэй болох асуудал бас ч чухал юм аа гэдэг ийм асуудал. Энийг бол ойлгослоо гэж ойлгож байна. Дараагийн нэг одоо ерөөсөө нэг том асуудал тусмаа одоо нэг төрийн зүгээс нэг шийдэх асуудал бол өнөөдрийг хүртэл бол төрийн тогтолцооч нь болохгүй байх шүү. Наад орон нутгийн иргэдийн хурал, иргэдийн төлөвчдийн хурал гэдэг нь нам гол тоглогч болсон, нам зохицуулагч болсон энэ асуудлаа бол өөрчлөхгүй бол энэ бол засагдахгүй нэ гэдэг асуудал. За тэгээд ер нь бол 21-р зуунд за дэлхийд олон орн бий. Энэ төлөвлөлт нь урдаа явдаггүй, төлөвлөлт нь хойноос нь явдаг. Тэгээд нийслэг хөгжүүлж байгаа юм улс орн бол байхгүй байх шүү гэдэг ийм асуудал. За бүр сүүлдээ над хэд улс төрчилч нь бол үндсэн хуулийн заасан иргэдийн үндсээр хийж эхэлж байгаа юм байна шүү. Өөрөөр хэлбэл 22 жил одоо нийслэл ирэх барьсан тэр намыг дэмжихгүй бол баг зарим иргэнд бол газар олдохгүй тусмаа арчлалын төлөө олон ярьдаг улсууд бол ийм болсон байна. Тийм учраас өнөөдрийн нэвтрүүлгийг үзэж байгаа иргэд маань нийслэлийн иргэд маань энэ бидний ярилцлагыг сонирхсан баг. Тийм учраас уг нь бол нийслэлийн иргэн асрах оролцоо байх хэрэгтэй энэ асуудлыг шийдэх. Тэгээ улсын хурлын төвшөнд бол саний ярьдаг тэр орон нутагт нам төвтэй болсон, нам тойрсон, эсвэл нам дагсан улсууд аманд тосдог. Энийг бол баяждаг, энийг бол өөрчлөх шаардлагатай юм байна гэдэг дээр бол санал нэгж явах шиг байна. Тэгээд иргэн бүрт газар хөдлөхийн тулд бол хугацаа бол шаардлагатай юм байна. Бэлтгэл ажил хэрэгтэй юм байна. Газар төлөвлөлтийн асуудал чухал юм байна гэдгийг бол ойлгосон бахаа гэж бодож байна. Телевиз үзэгчтэй баярлалаа. Нэвтрүүлэгт оролцсон нөхдүүдтэй бас баярлалаа гэж хэлэх байна.